Сүүлийн үед нэг анхаарал татсан асуудал болоод байна. Манай хүмүүс ч гэсэн харж байгаа. Сүүлийн 2-3 өдөр жишээлбэл бүхий л баг хэвлэл мэдээллийн хэрэгслэр захиалгад гэдэг нэртэж явж байгаа. Захиалгахгүй зүгээр нэвтрүүлгүүд гарч байна. Энэ 17 тэрбум долларын офшорт бүсд байгаа мөнгийг оруулж ирэх сонирхол энэ их хурлын энэ ирэх баригчдад алга. Харин эсэргээрээ одоо өрсөлдөгчтэй намнах зэвсэг болгож өөр хэлбэрээ ашиглаж гэнэ гих мэтэр янз янз ийм нэвтрүүлэг юунууд явуулж эхэлж байна. Тэг хамгийн санаа зовж байгаа зүйл нь гэхээр их хурл анхаарлаа хандуулж бол иргэд ард түм та бид нар энд босч одоо асуудлыг шийдэх хэрэгтэй гэсэн тийм баг уриалан дууцсан юмнууд ч яваад байна л да. Тэгээ бид нар бас нөгөө хууль бус эдийн засгийн үйл ажиллагаа төсвийн хариуцлага сахилгын тухай яриад офшорын эсрэг бас нэг бүлэг байгуулсан. Тэгээ бид нарт бас нэг албан бичигч ирж ийн энэ үед ягсаж байгаа хүмүүсээс улсын хурлын гишүүн байсан хүн хүртэл энэ 17 тэрбум болоо түүнээс ч их тэрбум долларын асуудал байхад энэ ирэх баригчд оруулж ирэхгүй энэ их хурл энд одоо баг мартагдуулж ингэх нь гэсэн тийм сошиалар маш их явж ийн л дээ. Нийгэмд ч гэсэн. Тэгэхээр бид нар бас энэ асуудлыг гудамжинд ингээд буруу ойлголтоор хэрвээ яваад байвал цаашаа бас юу болох вэ? Удахгүй ерөнхийлөгчийн сонгуул болох ч бас энэний өмнө элдв өөрсдийнхөө асуудлыг нуух зэвсэг болгож ашиглаад байгаа мó а эсвэл үнэхээр ийм байгаад байгаа мó гэд энд бас ард түмэндээ бодит мэдээлэл өгөхгүй бол болохгүй наа. Тийм учраас би авилгалтаа тэмцэх газрын дарга хууль зүйн дотоод хэргийн сайд цагдаагийн ерөнхий газрын даргаас яг энэ тал дээр болов нээлттэй бүр болдгоо тэр шүүх цагдаа нууц асуудлууд байдгийн бол энийг далд оо хаалттай хуралдаан нар ч юм хилцэж бодит мэдээлэл өгөхгүй бол энэ бол цаашдын нэгт хүч авах магадлал өндөр болж байна. Хариуцлагатай одоо төрийн төшөө байсан хүмүүс төртлө өнөөдөр ингээ уриалаад юм яриад байна. Тэгэхээр үнэхээр 17 тэрбум байгаа юм бол оруулж ирэх болцсон байгаа юм уу? Байхгүй бол яагаад энэ 17 гэсэн тэрбум гараад ирсэн? Энийс илүү байна гэд одоо гишүүн байсан хүмүүс өчигдөр хүртэл яриад байна л да. Бид надад одоо офшорын тэр нэг бүлэг байгуулсан гэсэн болохоор тэгсэн үү? Бичиг бас ингээ ороод ирсэн байж гэн. Тэгэхээр өнөөдөр юм маргааш энэ хилцэх асуудлын жагсаалтад энэ асуудлыг оруулж өгөөч гэж танаас хүсгэсэн. Тэгээд энийг яг тэр албан их сурвалжаасны авилгалтаа тэмцэх газрын дарга хууль зүйн дотоод хэргийн сайдаас цагдаагийн ерөнхий газрын даргаас нэмээ асуух сонирхолтой байна. Тэгээ энэнд бас шийдэж өгөөч гэж хэлмээрээ.